Бид дараг эрхэм гишүүд ээ. Алсын хараа хувьтай бодлогын баримт бичиг төрөөс аялчлалыг хөгжүүлэх талаар баримтлах бодлого заасны дагуу эдийн засгийн өндөр өрөөгөөчтэй соёлын өв төшгөлсөн тогтвортой аялчлалыг хөгжүүлэх зорилгоор Бооцод морин уралдааны тухай хуулийн төслийг босрууллаа. Дэлхийн жишгээр Бооцод морин уралдаан тодорхой хяналттайгаар эрхлэхийг зөвшөөрдөг мөрийтө тоглоомын нэг төрөл бөгөөд Улс орнуудын онцлогоос хамааран энэ төрлийн үйл ажиллагааг ашгийн болон ашгийн бус загвараар явуулдаг. Ашгийн бус загвартай улс орнуудад болох Хонконг, Солонгос, Япон зэрэг улс орнуудад төрийн байгууллагын дэргэд төрөөс тусгаалan нэг этгээдэд олгосон эрхийн дор энэ төрлийн үйл ажиллагааг явуулдаг бөгөөд харьцангуй өндөр татвартай байдаг. Харин Америкийн нэгдсэн улс, Их Британь зэрэг улс орнуудад ашгийн загвартай морин тойруулга нь хувийн өмчд байхаас гадна ашиг олох зорилготой үйл ажиллагаа гэж үзэх тул бизнесийн орчин харьцангуй чөлөөтэй татварын хувь хэмжээ бага байдаг. Монгол улсын тухайд Бооцод морин уралдааныг хууль ёсоор хариуцлагатай эрхлэх боломжийг бий болгох үүднээс энэ төрлийн үйл ажиллагааг ашигын бус загвараар явуулахар хуулийн төсөлд Бооцод морин уралдааны үйл ажиллагаа эрхлэх нийтийн эрхцүүлэн субъект буюу Монголын морин уралдааны холбоог хуулиар байгуулж түүний чиг үүрэг бүтэц зохион байгуулалт үйл ажиллагаанд тавигдах шаардлагыг тогтоолоо. Морин Бооцод уралдааныг олон улсын стандарт шаардлагад нийцсэн аюулгүй байдлыг хангасан зориултын тоног төхөөрөмж бүхий морин тойруулгын цогцлбор зохион байгуулахаар заасан бөгөөд морин тойруулгын ажилт нь энэ төрлийн үйл ажиллагаанд бэлтгэгдсэн байгаар тусглаа. Морин Бооцод уралдааны үйл ажиллагаанд дагаж мөрдөх морин тойруулгын дүрм, Бооцод уралдаан зохион байгуулах, бооцоо тавих, бооцоог тооцоолох, хуваарлах дүрм аргачлал, Бооцод морин уралдааны ёс зүйн дүрм зэрэг холбогдох дүрм аргачлалыг холбоо батлахаар заасан бөгөөд Бооцод уралдаанд уралдах мордын ангилал, уралдааны төрөл хэлбэрийг Бооцод морин тойруулгын дүрмээр тогтоохоор тусгасан. Түүнчлэн хүүхдийн эрхийг хамгаалах үүднээс Бооцод морин уралдааны морийг морь уралдуулах чадвар дадлыг эзэмшүүлэх морин уралдааны босрал олгох коллеж төгссөн мэрэгжлийн үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл бүхий 18 насанд хүрсэн хүн унах бөгөөд тухайн шаардлагыг хангаагүй хүн Бооцод уралдааны морь унуулахыг хоригласан. Бооцод морин уралдааны уралдаанд холбооны гишүүнчлэлтэй уяач морин тойруулгын дүрмийн дагуу морин уралдуулах боломжтой бөгөөд холбооны гишүүнчлэлийн нөхцөл шаардлага хураамжийн хэмжээг холбооны дүрмээр тогтооно. Түүнчлэн Бооцод уралдаанд цугларсан нийт орлогын 60% доошгүй хувийг оролцогчдын бооцооны хонжуур төрүүлсэн болон шагналт байранд орсон морины уяач унаачийн шагналт олохоор заасан. Татварын хувьд бооцооны нийт орлогоос хонжуурт олгосон дүнг хассан дүнгийн 60% онцгой албан татвар ноогдуулах тул давхардуулан аж ахуйн нэгжийн орлогын албан татвар, нэмэгдсэн үртгийн албан татвар ноогдуулахгүй байх зарчмыг баримтласан бөгөөд тоглогчийн хонжуурын орлогод хувь хүний орлогын албан татвар ноогдуулахгүй байхаар тус тусглаа. Мөн холбооны төлсөн онцгой албан татвараас төвлөрүүлсэн орлогын тодорхой хувийг ажилчлалыг төгжүүлэх санд төвлөрүүлэхээр тусгасан. Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ Бооцод морин уралдааны тухай хуулийн төсөл ийн үзэл баримтлал хуулийн төслийн хэлц хэсэг асуудлыг шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарлаа хандуулсан баярлалаа. За Нэмбатар сайд.